хипхоп гэдэг гэж шүү дээ. Тэгэхээр хизэнээс эхлээд чи хипхопыг юу сонирч байна? Яг хипхопыг зүгээр сонирхож явсан нь нэг 2010 оноос юм зүгээр цансдаг л байсан. Тоглолтыг үздэг байсан. Жишээ нь хэм билээ би Айстop, Дамба, Лимена, Татар эдрийг сонсдог. Тэгжил би өссөн. Сонсдог тэр дуунуудын би сонсож тоглолтыг үздэг байсан. Найз нөхдөд очиж байнгут үздэг байсан хэрэг. Web Team-ээр дамжуулаад MC болдоо од болсон уу? Би од болоогүй. Би нэг л зүйлийг би мэднэ. Би од биш. Яг 6-аар од болдгоо юм. Яг би ирэх тэмээ дээш нэрвэж өгсөн байх. Гэхдээ би дахиж тиймд орохгүй. Зарим би хүмүүс тандад нэг хэлчихв. Зарим нэг жоохон бацаанаар тандад хэлчихэд би хараад хэлэхээ болоо. Хипхоп ч хараад биш байхгүй юу? Үзэл бодлын урлаг, үзэл бодол, хайр сэтгэл тэр хоёроор дуулна. Өөр юу болох юм? Тэгэхээр бол хараад гэж ойлгох хэрэггүй. Тэгж хэлээ. Тэгэхээр одоо чи дахиад Web Team-ээр орохгүй гэсэн үг үү те? Яг нь миний шийдсэн байсан үед орохгүй. Гэтэ боо чи чинь өөрөө бол тоглож мэрэгчлээ юм билээ шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо чиний цаашдын чинь зорж байгаа зүйл чинь ер нь их сайн тоглож болох юм уу? Нэг бол одоо ямар зорилго ирээдүйд байна чинь? Ирээдүйн зорилго яг нь ирээдүйн миний зорилго бол сайн тоглож болох нь өмнө тоглож болж энэ мэрэгчлээ бас уур чадварыг гаргах тхийг л бас зорж яваа. Мөрийг зөвтөж яваад нэг залуу байна. Боо анхны хайраа ярьж. Анхны хайраа. Тийм. Энийг л манай гэрэн барыг мэдэхгүй бах уу. Анхны хайр чи ихтэй яг та оюутан багтал нэг охинд яг гэрээрээ даваалж байгаа гэрэлсэн дөө. Чи анхны хайрыг уу? Окей, гэрээрээ даваалж идэг байсан гэж юусэн. Үгүй зүгээр. Үгүй заатай. Чи анхны хайр гэж гэрээрээ даваалж ирсэн гэ. Яг нэг охинтой өрхдөг байсан. Тэгээд дууралж мурлаад чи юм болно шүү дээ боо. Тийм дуурсан. Бас намайг яг хүчтэй татсан. Надад нүдэн хувцлалт нь яран нийсэн яг юм цагийн ихээр тэгэл юм салсан л да бас тохирохгүй л юм. Тэгээ хүмүүс нь яа таанд бас салт юм бэ? Хайрч дурч. Тааш тохирохгүй гэхээр одоо үгүй таа тохирохгүй гэхээр хоёр би нэг ойлгохгүй юм шиг гэж би боддتي. Хичнээн нэг задлаа хайртай байдаг нөгөөдгөө сэтгэлгүй байл. Сэтгэл хоёр би энэ нийлээд нэг бий болж ижил хайр үстэй юм билүү гэж би боддتي шүү дээ. Бас тэгээд амьдарч байгаа би найз нөхдөд харж байгаа байхгүй юу? Яг л ингээс санаа нийлээд амьдрах юм бол болд юм билээ. Яг л аахгүй юм. Боо ер нь стрессээ яаж тайлтай? Стресс. Хүнд чи одоо маш их стресс байна шүү дээ. Өнөөдөр нэг юм дээр зам бүглэрч юм те. Ингээл мөнгө төгрөг байхгүй байна. Ингээл төр засаг нөө санаа шууд бас хэцүү юм зөндөө байна те. Үгүй гарахаар л хатуутай очирээ шүү дээ. Энэ дөнөө байхгүй. Гараад л бид нэр хатуутай очирдаг байхгүй. Тэрнийхээ стрессийг өдөөд бид нэр өөр аргаар бас би яхад миний би яг хатуутай л харьцдаг зөөлөнтэй л байцтай. Од болцохоор өгтөл их сонирхож байна уу? Яг нь жоохон өгтөд ирээд зураг авах энэ дэрэг идэг л дээ. Зарим нэг нь би өөрөөс танихгүй байх, зарим нэг нь өөртөө од юм байлээ. Өөртөө од юм байлээ. Амар завар өмсөж өгтөд ирээд зураг авахсан байдیں۔ Чамтай яа. Тий. Тэгээ намайг аягүй хүздсэн байд юм байлээ. Цаашдаа юу хийх вэ гээл бас харж идэм бидээ дэмжиж явдаг тийм өгтөд байдгийн байлээ. Тэд нэр яг баярлалаа сэтгэлдээсээ дэмжсэн бас баярлалаа. Яг үзий яадаг зат. Дээр л та хамаагүй шүү дээ. Энд бол одоо хэдэн ч минут юм шүү гэж болно. За яг үзий яадаг бас өгтөд байна. Болоцоо гэж үзий яадаг өгтөд байгаа юм билээ. Би дахиж
хамаагүй хүмүүстэй зураг авахгүй гэж бодсон. Яагаад гэвэл үзий яддаг хүмүүс ирээ зураг авалцдаг. Янз бүрээ нөгөө монтажтай эвлүүлээд тавьчихдаг. Өөрийнхөө зурагтай хамт тавьчихдаг. Цайр цагтад. Бид нэр тэгээд тийм учраас тэднээс сэрэмжлээд би дахиж тийм хүмүүстэй зураг авахгүй гэж хэлээ. 10 жилийн дараа боо. 10 жилийн дараа докторцсан ажилтаа болох байх. Хүүхдээ өөрөө гэсэн ресторант авчих болов тоогооч хийж байгаа. Балхаг заримдаа ер нь л явна. Яг хүн бүтгөө болохын төлөө бас явна. Би болохоор ингэж анзаардаг байхгүй. Чамд бол ингээд их тийм зөрөгтэй юм шиг те. Өөрөмгий тэгээд ер нь нийгэм идэвхтэй одоо ингээд хаасайг бол ер нь л боо энд тэндгүүл яваад ах шиг байдаг байхгүй. Тийм. Одоо зүгээр ингээд нэг зураг байсан ч гэсэн ингээд доор нь комент харж байхад MC болтоо хаасайгүй те. Тэгэхээр яг зүгээр хипхоп ч вэ нүү тоогооч вэ нүү гэхээс илүү нийгмийн идэвхчийн өөр их сайтай юм шиг тий. Тэгэхээр өөрөө их тийм сайхан зүйл хийх дуртай юм уу? Нэг бол одоо тэгж их олон клубд хамаардаг юм уу? Үгүй миний нэг зорж исэн юм бол хүүхдэд туслах байсан байхгүй юу. Тэгээд би халуун сэтгэлд нэгдсэн. Тэгээд би анх юу хүүхдэд тусч ихэлсэн. Тэндээс би дуудсан болгонд нь очдоггүй. Очихгүй. Одоо үнээс хавш би дуудсан болгонд юм болгонд би оролцохгүй. Яг би анх бол би туул голыг юм цэвэрлж исэн. Нөгөө рэпер цэцээ гэдэг. Тэр нэг санаачлаад Ногоон Баатар ингээд аян өрнүүлж исэн байхгүй юу? Би тэнд юу оролцсон. 2 жилийн өмнө юм да. Тэнд оролцож исэн. Би цэвэрлээд хог дүүгээд тэгэхэд бол туул голоос идэл амар хог гараад би тэнд ерөөсөө санаа зовж исэн л да. Яг тэгвэл тийшээ бол хогны машин ч очдгүй юм байлээ. Цаашаа хогны машин ч очдгүй юм байлээ. Би тэгчи юу нийгмийн юм зүйлээс оролцож исэн. Тэрэндээ бол би баяртай хүн бүдэг юм шууд явахаа оронд арикууч явахаа оронд ийм оролцоод явахад бол хүнээс цугласан олон нийтэд шинэлэг юм суралцсан. Шинэ найз нөхөдтэй олон мэдлэг солилцсон. Энэ л надад юу өгөөж өгдөг байхгүй. Гоё найз нөхөдтэй болоод гоё танархал нэгтэй гоё найз нөхөдтэй болоод ингээд надад гоё өгдөг. Яриагаа юу? Дуусаа гэдэг. Дуусгамаар байна уу? Үгүй. Яг боо ингээд бас чамайг ихтэй гоё үйлслэлтэй байдаг те. Тэрийг бас олон нийтэд хүргээсээ тийм боо ингээд боо гэдэг юм бэ. Хүмүүс бол яг тэ нэг одоо рэп юм бэ. Тэгэл MC боо гэл тэгэл юм л та те. Гэтэ тэр бол чиний нэр биш те. Би чамд аавж ирсэн зайсан нэр байдаг. Тэгээ чамд бүтэн нэрээ хэлэх үү? Тэгэлтэй. Бүтэн нэрийн маань оюун бол гэдэг. Тэгээ гэр бүлээсэл болдоо гэж дууддیں۔ Яг би MC-г өөрөө нэмсэн. MC гэдэг чи өөрөө нэмсэн. Тэгээ өөрөө нэмсэн. Тэгсэн чинь тэр хүчээ авцаа. Тийм лээ. Тэгээд намайг инх чарли оюун болт гэдэг. Агаас Facebook би явуулж чинь байдаг л та тий. Тэгээ чи одоо нэг одоо MC болдоо гэдэг хүмүүс нийгэм дээр бас мэддэг болцсон байна. Тэгэхээр цаашдаа энэ хипхоп чадвараа хөгжүүлээд энэ нөхөр MC болъё гэж боддгоо юм. Яг хөө зүгээр ажил мэргэжлээ хослуулаад л яг дуу хий гэж боддог л да. Чанартай шиг дуу. Тэгэхгүй зүгээр нэг алиалаад явъя гэж би боддог юм. Хүнээс том хүнээс зөвлөгөө өгч ирсэн. Сайн дуу хий битгий тийм дороо гэж. Тэгээ би хөгжүүлээ гэж боддیں۔ Тэгэхээр одоо ажил мэргэжлийн асуудал нь боо маань тоогоо хоолоо хийгээл те. Тэгингээр аймаа бичээд тэнд онгод ороод тэгэл. Одоохондоо үед ажилдаад анхаарал хандуулаад байна л да. Ажил болохтой. Гэтэ одоо би шантай боломжоор 23 удаа цуг явж исэн л да. Тэгээд хүмүүс болохоор хаа юм боо явж гин гэл 23 охин бүр хурж цуг зураг авахж исэн тохиолдож байгааг санах юм байна. Тэгэхээр одоо тэрийг ер нь чи юу гэж хүлээж авдаг вэ? Тэр яг хоо зарим нэг нь бол намайг зүгээр дэмждэг л дээ. Уран бүтээл гаргаараа энийг тэрэг гэл олонний танд хүмүүс ч намайг таньсан байдаг.
Тэрэнд нь би баярлаг. Зарим нь өдөр доо ялдаг. Тэрэнд нь миний дургу хүрдэг. Гэтэ тэрэнд нь би хариу өгдөг. Цаг хугацаанд угаасаа харуулна. Хинбэ хин гэдгийг л харуулна. Угаасаа ямар нэгэн зүйл ялгаач үлддээ шүү дээ үлдэнэ. Тэгээ рэп тэмбэд маш олон хүмүүс л орсон л доо. Зөндөө олонд одоо 8 9 явж байна те. Тэнд тэр хүмүүс болгоно гэж бас дурддаггүй те. Тэгтэл тэнд дондоос MC болдоо гэхэд бол одоо хүмүүс бүгд мэдчихээн те. Тэгэхээр одоо чиний тийм тэр шалтгаан жишээ нь юу юм бол чи их мундаг өгүүлэлттэй байна уу? Нэг бол чи тийм сүрхийг аим бичээд байгаа юм уу те? Нэг бол өөрийнхөө байгаа чинь бус таалагдаад байгаа юм уу? Чиний хэлдгээр шүү. Үгүй нэг ах тэгж хэлж ийсэн. Надад чи өөрийнхөө л байна гэж. Тэр чинь надад таалагддیں۔ Чи зоригтой байна. Идэхтэй нийгмийн идэхтэй юм байна. Тэр чинь надад таалагддیں гэж хэлсэн. Над тэр үг таалагдсан. Би өөрийнхөө л байгаа. Намайг юу гэж хүлээж авах нь хамаагүй. Би тийм гоо үг бичдэг. Цаашдаа би сайжирна. Одоохондоо ийм л байгаа. Тэгэхээр өөрийнхөө л байж хахад бол бүх юм болно л гэж бодож байгаа юм шүү дээ тий. Хайр дурлал. Хайр дурлал. Хайр дурлал одоохондоо бол яг би ганцаараа явж байна. Одоохондоо дурлалтай хүчтэй бол очраагүй юм. Хүчгүйгээр очирсан байна гэсэн үг. Гүү. Очраагүй л. Энэ нь бол очраагүй л байгаа юм байна тий. Гэхдээ одоо хүсэж мөрөөдөж явдаг юм үнтэй гэрлийн юмсан гэдэг тийм бодол байдаг үсэн. Байна. Бага надад. Тэр бүсгүй хэлчихв. Болгүй. Тэр бүсгүй маань юу аасаа гэж боддог. Их юу тусрах уу? Тэгээд юу шалэг биш аасаа гэж боддог. Яг л араа цуцтаад ингээл хүмүүнтэй өөр өрхөнтэй ч юм хамаатны өрхөнтэй уулзаад хартаж мартдаг. Тийм битгий аасаа гэж боддог. Дээрээс нь бас тэгээд би бас сайхан сэтгэлтэй байгаасаа гэж боддог. Яг л би өөрөө хүнд туслах айгүй дуртай. Тэгээд намайг ойлгодог. Бас би тэрнийг ойлгодог. Тийм бүсгүй аасаа тэгээд юу бас ажилсаг байгаасаа гэж би хүсэж байна. Тэгээд хин хиний хүндтгэл байвал бас болондоо хайр үлээл хүндтэй бас тогтсон юм чинь. Тэгээд болондоо гэж боддیں۔ Тэгтээ хүлээж байгаа хоо юм. Мэдээж хүлээж л байгаа л да тий. Хайр дурлал гэдэг чинь төлөвлөөд болгоё гэдгээр болж өгдөггүй тий. Тэгсэн мөртлөө болохоо өөрөө л ерөөсөө л нэг хэдэн сарын дотор бүх юм болчдөг. Тийм л зүйл байдаг юм шиг байлаа шүү. Тий хайрыг ургуулыг бол хизээж оруулж яах шүү дээ. Бас тийм биш байна. Ургуулыг гэхээр ургадаггүй хайр бас их байна. Тий ургадаггүй хайр байгаа. Араас нөөцөлдөж чи яахгүй. Тий тэгэхэд баг буслаагүй шихан байхад өөрөө ингэ ургаад гараад ирдэг. Тий цэцэг байна тий. Тэгэхээр эндээ их ондоо юм байдаг гэж магадгүй би бас боддгийн. Тэгээд Jack Cafe хүрэлцэж ирсэнд баярлалаа. Тэгээд үргэлж өөрийнхөө байдагт чинь чамд би дуртай хайртай байдаг шүү болдоо. Цаашдаа тэгээд сайхан найзлаад явъя. Цаашдаа уран бүтээлд амжилт хүсье. За тэгэхээр залуучуудаа MC болдоо Jack 2 байлаа. Бит 2 бол үнэхээр цензургүй. Ямар нэгэн давсах хүчиргүй сайхан ярилцлагыг өрнүүллээ. Тэгээд MC болдоо гэдээ яриад яваад байдаг хүнийг бас хог хүнийхэн талаас нь хүсэл мөрөөдлийн талаас нь бол илүү харуулах гэж зорилоо. Түүнээс биш одоо тэгээд тэмбэ тэр одоо нийгэмдээ одоо байх нь бол юм чухал биш тийм ээ. Боловч гэсэн өөрөөсөө хэллээ. Хүн өөрийн энгийн даруй байх бол хамгийн What